Бүхэлдээ байлдааны нисэх онгоцыг санагдуулах үед засал чимэглэлтэй энэ зоогийн газар бол Бээжинд байрладаг Дайо Арлын Молотанг гомгийн газар юм аа. Зоогийн газрыг эрхлэгчдийн хувьд гадны жуулчд тэр дундаа Япончуудыг баяртайгаар хүлээн авахд бэлэн гэж ярьж байна. Япон болон Хятад улсын хувьд зүүн Хятадын тэнгист байрлах арлуудын асуудлаар газар нутгийн маргаантай байсаар ирсэн Японд Синкаку, Хятадд Дайо гэж нэрлэгдэг эдгээр арлууд нь Тайванаас 170 км-ийн зайд оршдог 6.3 км квадрат талбайг хамарсан нутаг дэвсгэрт байрлах бөгөөд энэ нь Улаанбаатарын нэг дүүргээс ч бага хэмжээтэй нутаг дэвсгэртэй гэсэн үг юм. Дайо арлын ойр орчимд газрын тосны асар их нөөц баялагтай гэдэг нь тодорсны дараа 1993 оноос хойш хоёр орны хоорондын харилцаанд бараг л сэв суулгах чад байгаа маргаан эхэлсэн юм а. Улс төрчдийн шунлыг хөдөлгсөн маргаан одоо хоёр орны иргэдийн хооронд дэгдэж эхэлсэн бөгөөд Бээжингийн олон зоогийн газрын гадаа Япон хүн нохо хоёрыг орохыг хориглоно гэсэн бичгийг хатжээ. Зоогийн газрын эзэн Лу Хөгийн хувьд эх оронч үзэлтэй нэгэн боловч нэгэнт л Яттийн тодорхой газар нутгийн төлөө туулширч үйлчлүүлэгчдийг хаалганасаа түлхэх нь бизнесийн буруу бодлого гэж ярьж байла. Бид баг байхаасаа Даю Арл болон Хятадын өмч гэсэн үгийг ой тоондоо ягштал цэжлж ирсэн. Тэмч учраас энэ арлуудын асуудал надад болон бусад хятад хүмүүсийн хувьд орхигдуулж болохгүй чухал асуудал та. Дайо арлын асуудал хүүхэд байхаас минь л байнга эргэдэж ирсэн. Би мэдээж зоогийн газараа бизнесийн ашиг олохын тулд нээсэн бизнес эрхлэгч шүү дээ. Гэхдээ зарим зоогийн газрууд Японы хүн болон нохоо орохыг хориглоно гэсэн бичиг үүдэндээ хадсан байдаг нь арай л хэтэрхий туулширсан юм шиг санагддаг. Манай зоогийн газрын хувьд эх оронч үзэл гэсэн нэрийдлэр ялгуурлан гадуурхах бодлого баримталдаггүй. Бид гадны орноос ирсэн хүмүүс тэр дундаа Япон иргэдэг ч гэсэн баяртай үлээ авдаг. Дайо арл эрт цагаас л Хятадын нутаг дэвсгэрт багтаж байсан. Тийм болохоор энэ туулшраад булаацлаад байх шаардлага байхгүй гэж боддог шүү. Энэ зоогийн газарт Дайо арлын зургаас эхлээд мөн Хятадын цэрэг аймаг санагдуулах үз зураг үзмэр тогломоо онгоц танкуудыг байрлуулжээ. Харин үйлчлүүлэгчдэд гол зоог болох халуунаготой гомонгоос гадна Дайогийн гар бөмбөг буюу шарсан гадил, Дайогийн их бүү буюу чихэрлэг төмсний бөмбөлөг зэрэг амттай хоолоор үйлчлдэг байна. Хүмүүс яагаад ингэж сүртэй туулшраад минийх чинийх Япон хүмүүст үйлчлэхгүй гэд байгааг сайн ойлгодгүй. Зүгээр л нэр шүү дээ. Дайо арл гэд хэлэхэд л өвөртэй туулаг үдсэн мэд болох юм. Улс төрийн асуудлыг улс төрчдөд нь үлдээх хэрэгтэй гэж бодож байна. Дайо арлын маргаанаас болж Хятадд Японы эсрэг үзэл эрчимжээд байгаа энэ үед Лу Хө гихмитийн бизнес эрхлэгчд үйлчлүүлэгчдэд яс үндсээр ялгалгүй үйлчилж байж л бизнесээ авч үлдэхэд хүрч байна гэж ярьж байлаа.